Есүс, та бол өөрийнхөө мэргэн ухаанаар биднийг удирддаг. Таны ёсгүй бүрц бай энэ газар. Есүс, Есүс, өөрийн нигүүлслээрээ, өөрийн хүч чадлаараа бидний амьдралыг удирдаач. Есүс. Явах замыг минь зааваач, зүглэх зүгийг минь чиглүүлээч. Та миний Бурхан Эзэн, би өөрийн ойлголтоор түшиглэхгүй, би өөрийн ухаандаа найдахгүй. Зөвхөн таны мэргэн ухаанаар удирдуулахыг хүсэж байна, Есүс. Oh, rabarabashindaralo rabarabashia. Oh, rabarabashindaralo rabarabashia. Явах замыг минь та чиглүүлээ. Явах замыг минь хамгаалаа. Бүгддээ би ядрахгүй. Учир нь эзэнд найдагчдын хүч нь шинэчлэгдэнэ. Таны чадлаар, таны нигүүлслээр Гүйхдээ би үл цуцаж, хүчит цуцах би ядрахгүй. Харин илүү эрч хүчтэйгээр таны замаар гүйхийг хүснэ. Ядарсан биед минь хүчийг хайрлаач, ядарсан ухаанд минь мэргэн ухаанаа хайрлаач. Есүс, Есүс, таны оршихуй, Есүс, таны нигүүлслийг, Есүс, таны өршөөлийг, Есүс, таны мэргэн ухааныг, Есүс, таны хайрыг, Есүс, таны тэвчээрийг, Есүс, таны ариун байдлаар амьдрахыг хүснэ. Намайг өөрийнхөө замаар чиглүүлээ. Миний чихэнд та өөрийн дуу хоолойгоор яриач. Есүс, Есүс, Есүс. Urabashandarabashia. Urabalakarabashandarabashia. Есүс. Явах замыг минь заагаач, харах зүгийг минь миний нүдэнд харуулаач, Есүс.. Ёстой хаалгуудыг нээгээд нээгдэх ёстой хаалгуудыг нээгээд. Есүс, Есүс, Есүс. Оо Есүс, танд баярлалаа, Эзэн. Баярлалаа, Есүс. Би өөрийн оюун ухаандаа түшиглэн шийдэхгүй, харин та өөрийнхөө хүслийг надад тодорхой хэлээч. Миний явах ёстой замаар намайг тодорхой чиглүүлээч, Есүс. Та миний удирдагч, та миний амьдралын чиглүүлэгч, Есүс. Баярлалаа, Есүс. Эцэс цуцаж ядарсан миний биеийг тэнхрүүлж, таны төлөө, таны алдрын төлөө энэ биеэрээ үйлчилж, үр жимстэй амьдрал нигүүлслийг өгөөч. Таны нэрээр, таны нэрээр ялалт байгуулахыг хүснэ. Таны цог.